Байнгын хорооны дарга эрхэм гишүүдээ төрийн өмчөөс орон нутгийн өмчөд эд хөрөнгө шилжүүлэх тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийн хилц хэсэг асуудлыг Улсын хурлын чуулганы 2023 оны 3-р сарын 23-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хилцээд үзэл баримтлалын хүрээнд хилцгийг дэмжсэн. Эдийн засгийн байнгын хороо тус тогтоолын төслийг байнгын хороо чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх, бэлтгэл хангах үүрэг бүхий ажлын хэсгийг 2023 оны 3-р сарын 28-ны өдөр байгуулсан. Ажлын хэсгийг Улсын хурлын гишүүн Чэ Ундрам Ахалж, Дэ Батлут, Ин Ганнибал, Хэ Ган Хуяг, Бэ Инх Хоёр нар гишүүнээр ажиллалаа. Ажлын хэсэг хуралдаад гаргасан зарчмын зөрүүтэй сандлын томьёолоо та бүхэнд хүргүүлсэн. Монгол Улсын их хурлын 1999 оны 29-р тогтоолоор анх удаа төрийн өмчөөс аймаг нийслэлийн өмчөд 229.7 тэрбум төгрөгийн хөрөнгийг шилжүүлснээр орон нутгийн өмч бий болсон. Үүнээс хойш 2001-ээс 2018 оны хооронд төрийн өмчөөс аймаг нийслэлийн өмчөд эд хөрөнгө шилжүүлэх тухай Монгол Улсын их хурлын 9 удаагийн тогтоолоор эд хөрөнгө шилжүүлж байсан. Энэ удаагийн тогтоолын төсөл дараах үндэслэл шалтгаанаар хөрөнгө нэмж тусгах шаардлага гарсан. Сүүлийн жилүүдэд төсвийн хөрөнгөөр автоэврийн хэрэгсэл худалдаа авахыг хязгаарласнаас үүдэлтэй аслагдсан сумдын төрийн үйлчилгээнд автомашин дутагдaltaй байна. Төрийн хэмнэлтийн тухай хуулийн хүрээнд татан төвлөрүүлсэн автомашинаас шилжүүлэн авах хүсэлтийг төрийн байгууллагууд удаа дараа гаргаж байгаа бөгөөд энэ хүрээнд эмнэлгийн тусламж үйлчилгээний чадварыг нэмэгдүүлэх зорилгоор аслагдмал сумдын эрүүл мэндийн байгууллагад автомашин шилжүүлэхээр нэмж тусгах. Мэргэжлийн хяналтын ерөнхий газар түүний 21 аймаг дахь газруудыг татан болгосон тул тухайн хөрөнгийг орон нутагт нь ялангуяа автомашин шаардлагатай байгаа байгууллагад нь шилжүүлэх зарчим барьсан. Иймд автомашиныг тухайн байгууллагуудад урьдчилан үзүүлж чанар байдлыг шалгах, хэрэгцээнд нь нийцэж байгаа эсхийг нэгтлэхэд тодорхой хугацаа зарцуулсан. Ингээд хүлээн авах боломжтой гэж үзсэн хөрөнгийг гэрээгээр ашиглуулж байна. Ашиглалтын гэрээгээр орон нутгийн өмчөд байгууллагад ашиглуулж байгаа эдгээр автомашиныг тогтоолын төсөлд нэмж тасгасан. Орон нутгийн өмчөд шилжүүлэх шаардлага үүссэн байна. Дээр хүрээнд ажлын хэсэг зарчмын зөрүүтэй 39 санал найруулгын 2 санал гаргасан. Эдгээр зарчмын зөрүүтэй саналаас 30 санал нь автомашиныг тогтоолын төслийн хавсралтад шинээр нэмж тусгах агуулга бүхий саналуд байгаа юм. Хилцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.